Улаан хомд ирээд хөдөө гадаа яваад жоохон шамирч байна. Тэгэхээр өнөөдөр юу тайлах вэ гэхээр ирсэн. Өнөөдөр юм. Тэгэхээр 2025 оны 7 сарын 30-ны өдөр яг одоо Улаан гомд байна. Улаан гомд ирээд нийт 6 7 хоног болсон. Тэгээд за тэгээд ямар ч байсан e-book бол зараад явж байгаа. Сүүлийн үед бол e-book бол хөгжүүлээд явж байгаа. Тэгээд хүмүүсийн яг асууж байгаа асуулт датан дээрээс үндэслээд e-book-ээ хөгжүүлээд явж байгаа. Тэгээд сүүлийн 2 хоногт бол агуул нь бол 2 дахин ихэссэн. Тэгээд төдий чиний хувьд их суусан л та. Тэгээд ихсэн, тэгээд одоо би бол яг энэ сар бол 7 дугаар сард биш, 1% Club-ын гишүүнчлэлийн эрхээ буцааж авах 116 доллараар 411 мянган төгрөгөөр авах байсан. Энэ төлбөрийг нь бол нэг өдөрт бол хийцэн. Тэгээд жимний эрх авах ёстой байсан. Тэгээд би тэр эрхийг авах мөнгөө бол хийцэн. Тэгээд энэ хоёрын зардлыг би 800 мянгаар тооцож байгаа. Тэгээд би тэгэхээр.